Монголын эхтэй найрамдлын байгууллага хамтын ажиллагааны санамжчид гарын үсгийг зурлаа. Ингэснээр төрийн гадаад нэгдсэн бодлогыг баримтлан эхтэй амч байр суурь найрсаг харилцаагаар дамжуулан үндэсний аюулгүй байдлыг хангахад иргэдийн оролцоог нэмэгдүүлж улс орнуудын найрамдлын нийгэмлүүдийн хамтын ажиллагаа сайжирна гэж талууд хөдсөн байна. Гадаад харилцааны яам ихтэй найрамдлын байгууллага хамтран хурш шулан бусад орнуудад Монгол улсын талаар бодтой мэдээлэл түгээж зөв ойлголт төлөвшүүлэх, гадаадад оршин суугаар иргэдийнхээ үүсгэл санаачлалыг дэмжих, гадаад харилцаанд ардын дипломатын үүрэг оролцоог нэмэгдүүлэх чиглэлд хамтран ажиллах харуулж байна. Монгол улсын гадаад харилцаа бодлогыг хэрэгжүүлэхэд иргэдийн оролцооч чухал гэж үзэж байгаа нь тэр ч утгаараа гадаад харилцааны цайд үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, гадаад бодлогын үзэл баримтлал, шинжилгээний засгийн газрын мөрийн хөтөлбөрийн тухай заасан байдгийг дурдсан. Мөн гадаад харилцааны яам иргэдтэй хамтран ажиллахад бэлэн гэдгийг онцлоод эхний ээлжийн зохион байгуулахаар төлөвлөсөн ажлуудаа сонирхоллоо. Удахгүй Монгол Орос хятад гэсэн гурван орны хамтын ажиллагааны форум зохион байгуулах. Энэ бол түүхэнд анхудаа энэ хамтын ажиллагааны байгууллагуудын нэг зохион байгуулна. Энэ сарын 12-р сарын 15-аас 19-ний хооронд за бидний Оросд хийх албан ёсны айлчлалын хүрээнд одоо энэ ажлыг эцэн шийднэ. Ингээд он гарч ирсэн бид бас энэ Монгол хэт Орос гэсэн гурван орны хамтын ажиллагааны байгууллагууд Монгол улсын гадаад харилцааны яам хамтраад энэ одоо формыг зохион байгуулах юм аа. Нэгтэй найрамдлын байгууллага 1958 онд байгуулагдсан өнгөрсөн хугацаанд тус байгууллага хоёр дахь гадаад харилцааны яам гэж нэрлэгддэг байсныг дурслаа.